Манай энэ БЭК компани бол Алмак брендийн барилгын гадна өргүүрийг бол албан ёсны төлөөлөгчөөр ажиллаад удаагүй байгаа. За, тэгээд ер нь бол Алмак брэнд маань бол дэлхийд анхдагч брэнд. Маш чанартай, маш дэлхийд даяар маш өргөн цар хүрээтэй тархсан ийм тоног төхөөрөмж байгаа. За, тэгээд барилгын гадна өргүүрийг бол Монголдоо бол оруулж ирээд худалдаалж байгаа. Тэгээд ер нь бол Монголын зах зээлд ерөнхийдөө эхнээсээ ингээд авто подиумнууд ерөнхийдөө ингээд орж ирж байгаа боловч ер нь бол яг Европ стандартыг хагасан ийм тоног төхөөрөмж өргүүрүүд бол маш ховор байдаг. За, тэгээд ер нь бол энэ БЭК компани барилга болон аж үйлдвэрийн салбарт, за, ер нь бол яг энэ евро стандартыг хагасан маш чанартай бүтээгдэхүүнийг нийлүүлж зах зээлд таниулж байгаадаа баяртай байна. Алмак брендийн онцлог гэх юм бол ер нь бол хэдэн ч Цельсийн халуун болон эсвэл хүйтэнд ажиллах боломжтой, ер нь 40-45 Цельсид хүртэл ажиллаж байгаа дэлхийд суурилуулсан ийм жишээ байгаа. За, манай Монголд оруулаад ирсэн алмаг бол Оюу толгой төсөл дээр бол бид нар нийлүүлсэн байгаа. Гүний уурхайд бол ингээд алмаг брэнд нь бол ингээд ажиллаад үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, тэгээд манай онцлог гэх юм бол ер нь бол хамгийн маш найдвартай, маш урт хугацаанд үр ашигтай ажиллах боломжтой, найдвартай ийм бүтээгдэхүүн байгаа. За, тэгээд.